Action. За сайн байцгаана уу. За маш удаан хүлээлгэсэн влог хийх гэж байна. Энэ юуны талаар ах вэ гэхээр мэдээж нүдний талаар. Нүдний хагалгааны талаар хүмүүс нүдний лазер хагалгаа хэрэг амжилттай болсон бэ? Нүдний хагалгааны талаар яриач гэдгсэн байсан. Тэгээд үр дүнгээ нэлээд удаан хүлээгээд бүтэн сар өнгөрөхийг хүлээсэн. Одоо нөгөө хагалгаа хийгээд сар гарам бараг 2 сар болох гэж байна. Одоо яг жинхнээсээ нүдний маа нөгөө жоохон бүрсгэр байсан, фокус алдаад байсан, жоохон тороод хэцүү байсан гэх мэдрэмжүүд маань ингээд арилжчихсан. Яг гоё идэгцэн байж байгаа. Тэгээ тийм учраас одоо би нөгөө үр дүнгээ ярихад бол амар гоё ярихаар байгаа байхгүй. Тэгэхгүй бол өмнө нь яг нэг сарын дараа дахиад эмнэлэгт үзүүлэрээ юм шүү, тийм шүүгээ баах юм зэгтэн байхад нь тэрийг үзүүлээгүй юм бижиж бичлэг хийх хэлээр жоохон дутуу мэдээлэлтэй санагдаад тэгээ одоо яг ингээд мэдээлэл маань бүрэн болсон байж гээ. За одоо миний уртл надад болохоор ийм хаглааны дараа надад өгсөн ийм санамж бичиг одоо тэгэж болно болохгүй юм хээгэрэг гэсэн ийм заавар тухайн эмнэлгээс өгчээсэн. Аа хаглааны өмнө үзлэгийн миний ка одоо дэвтэр. Энэ дэвтэр дотор болохоор миний хараа хид байсан. Одоо энэ хасах 225 гээл тэгэл нөө нэг цилиндр байсан уу байгаагүй юу. Тэг миний нүдний бүх энэ одоо үзүүлэлтүүд энэ дотор байгаа. Миний одоо эрүүлмэндийн карт. А бас энэ эмнэлгээс надад өгсөн хаглаанд орсон гэдгийг манд батлах ингээ карт талсан. Энэ аппаратанд би хаглаанд орсон. Энэ аппаратанд хаглаанд орсон шүү. Нобелийн шагналыг авсан ийм аппаратаар энэ төхөрөмжийн төслөмжтэйгээр ингээд хаглаанд орч харахад хэглэсэн шүү гэм карт өгч юм бэл. Одоо энэ картаар энэ ууйн төвшөгийн хооны дээр нь төвшин байр гэчих. Дээр нь болохоо миний хаглаанд орсон эмнэлгийн нэр нь SNU гэсэн. Дээр эмнэлгээс ийм энэ аппаратанд хаглаанд орсон гэсэн ийм батамж ийм карт өгд юм байлээ. А дээрээс нь надад юу юм тэгэхээр миний байнгын хэрэгжилж байгаа нэг удаа нэг удаагийн буюу нэг онгоолгоод 24 цаг дотор хэрэглэх хэвээр юм хиймэл нулимсууд нөгөө нэг хугацаа өрцгөх бодис орсон хиймэл нулимс огт хэрэгжих болохгүй гэсэн учраас дандаа нэг удаагийн нулимс хэрэглэж байгаа ийм савтай а бас энэ нүдний витамин эмнэлгээс санаас нөхсөн ийм витаминыг бас тогтмол ууж байгаа. Дээрээс нь энэ болохоор цэнгэр уутан төшөөх ихтэй явах. Минийх биш. Энийг хэрглээд дууссан. Хаглаанд орсны дараа бүтэн 7 өдрийн турш ийм гурван төрлийн нүдний даралтын эсрэг, нүдний өрөвслийн эсрэг, нүдний одоо чи ингээд бүх төрлийн яг хаглааны дараа энэ гурван төсөөлгийг гурвалж ингээд. За, тийм надад бол ийм юмнууд байгаа. Хаглааны дараа бол би яг эдгээр зүйлстэй үлдсэн. Яагаад энэ гэдэг юм бэ? За, юу болсон талаар эхнээсээ ярил л да. Одоо би болохоор хаглааны өмнө бол миний энэ үзлэгийн дэвтрээс ингээ харахад за би хараа 22 оны 4 сарын 29-нд үзүүлсэн байгаа хгүй юу. Тэгээд энэ дээр яасан бэ гэхлээр миний баруун нүд маань хасах 225, зүүн нүд маань хасах 2 байсан юм байна. За тэгээд би бас ингээ баг зэргийн цилиндртэй гэж миний нүд гарсан. За тэнгүүтлээ ингээд нүдний хуураа шилт тэгээл ерөнхийдөө нүдний нөгөө бүрхүүлийн нэмгэн зузаан гэдэг бүх үзэлтүүд энэ үзээд тэр дороо ямар нэгэн эмчилгээ хийх шаардлагагүй шууд хаглаанд орж болох юм байна гэсэн. Зарим хүмүүсийнхээ болохоор үзээ тэгээд эмчилгээ хийлгэсний дараа хаглаанд орно гэдэг бил юм зэнсэгсэн. Тэгээд тэр дороо орох боломжтой гэдэг төвшөө тэр хойлоо тэгж гэрсэн учраас тэр дороо шууд үзүүлээд амар олон шатаралтайгаар нүдэ үзүүлт юм лээ. Нүдийн бүтнээр нь 3-р зургийг авчихсан билээ. Надад тэгж харс зэрэгцэн дээр. Атруутих тэгж харс. Үгүй чам сэний байга ажиж та одоо ингээд нүдийг тойруулаад ингээд ингээд гэрэл мэрлээ анивчаал ингээд аваад сахгүй. Дараа нь дэлгэцэн дээр харсан миний нүд ингээд бөмбөрөөр заяа бөөрөнд бүтнээрээ. Яг миний нүдийг ингээд 3-ыг ингээд нөө зургийн скендэд авцсан. Тэгээ тэрийн хөдөлгөөнөд харуулчих. За таны нүд бол гадна тас ийм харагч ин тэр тал татсан байм гээ. Би бүр зэрэг харс амар юм байна. Нүдийг тэгж ингээд гэрэл тусааж агаад нүдийг гэрэлтүүлж байгаа зургийг авчтай юм лээ. За гих мэт ингэгээд амар олон төрлийн шилжилгээнүүд хийгээд нүдний зураг мураг даралт марлт гэ бүгдийг хийсэн. Ингээд түүний дараа хаглаанд орчлох юм байна гээд нүдэндээ нүдэд мэдээ алдуулах хичээлүүдэд нэг тийм юм цагаан бодис тусаагаад тэгээд хаглааны өрөөнд ингээд ус мэснэ ингээд юм зүүлгээл тэгээл одоо тэр бичлэг юм байгаа. Ингээл ерөөдөө ингээл юм зүүлгээл яг энэ зүгийг гаргаад энэ нүдэнд тусаагаар тусаагаал эргэн тойрны нарайтгаж сэвэрлээд тгээ шууд оролцдог. Тэгээ оронгод одоо яг энэ аппаратын дээр ингээ хөвтөлт юм л одоо толгойн яг эндээ яг ийм том юм дотор ингээ харанхууд. Тэгээл дээш хараад хүмүүс хамгийн амарн заяо. Би нүдийг ингээ төвхтөж ингээ онгоолоход удаан гэж бол яг төсөөлсөн л дөө. Гэхдээ ингээ нөгөө нүдийг ингээ төвхтөж ингээ онгоолохлаар чинь ингээ анийгээ ч анжилахгүй тий. Тэнгүүд нэг юм нүдрүү шууд ингээ гээд ирнэ гээд тий нөгөө аим шигтэй санагдаад.
За би бол тэрийг ямарч төсөөлт байгаагүй. Тэгээд надаас анх ингээд эмнэлгийг хасаасан. За танаас юу нэ? Халаан дөрхөн өмнөх ямар төсөөлтэй байгаа чинь ярьцлага авчлах ус өөдөө тий. Тэг ямарсаа нэг зин гээд ярьцлага гасан. Тэг би юм ярьцлага өгсөн байгаа. Бичлэгнэр нөө нэ айхгүй мэдхгүйсэн учраас амарч цоглог. Тэгээд яг хаалгаанд орох гэсэн чинь нүдээ огт хөдөлгөж болохгүй шүү. Хэрэв нүдээ хөдөлгөх юм бол хаалгаа амжилтгүй болох магадaltaй шүү гэж надад хэлэхгүй. Тэгсэн чинь ингээл нэг сэний айгаал яана хүмүүс нүдээ хөдөлгдөйм бах та гэж ингээл жоох өгөөс нэгдэл. Тэгээл хаалгааны өрөөнд ороод хөвцөн чинь эмчин мэндлэл миний нүд нь нэгтэлтэй шууд ингээд төвхтэй онгойлгоч юм лээ. Нүд анигдчих болохгүй болоод тэгээд нүдэн дээр цаа хорт цаагаал дэлнүүд угаасаа мэдээ алтагтаад тэгэл ингээл нүд ингээл цааралтаал ингээл юм харагдгаа байлаа. Нүд тусаага ураас нь болоод тэгэл ингээл дээш харцсан. За дээш хар чигээрээ нүдэд битүү хөдөлгөөрэй гэл. Яг тэрэн лгаа ингээл хараас нүдэд хөдөлгөж болохгүй шүү гэл хэлээл. Тэсн чи ингээл нэг төхөрөмж нүд рүү гэл ирэл. Яг нүдний гэснэ. Нүдний гадах бүрхүүлд ингээл хурж байгаа юм шиг тэснэ шүүд нэг цагаан юм ингээд одоо ингээл бөөрнгийн нүд харж илээ гэж талаас нь ахуулаад үг ингээл лазерж байгаа юм шиг. Нүд ингээл талаас нь ингээл харагдгаа байлаа ингээл. Шил угааж байгаа юм шиг ингээд. Тэгтээ тэрний амир юу мэдрээ сайн нүд нэг хүрээд байгаа мэдрэгдээд байгаа чинь. Тэгэл ингээл амир айгаал нүдэ хөдөлгөж болохгүй гэсэндээ гэлээдсэн чинь нүдэ хад хөдөлгч ёо гэж янаас. Сэч би нэг хүн нүдэ хөдөлгцөө. Тэгэл пал гэл яваал нөө нүдэн хөдөлгч юм бол амжилтгүй болдог гэж сонсцоо. Би бол наймаанда хөдөлгөөгүй дээ гэж бодоодсэн чинь сайн нүдэ хөдөлгцөн шүү гэл. Яа на одоо тэгээ зүгээр үү гэлсэн чинь за одоо зүгээр зүгээр. Тэгэл нөгөө лазер шиг юм ингээл аппарат нь хогдоол гэсэн чинь юм ч ойрцноо. Гараар ингээд зүс тем шүглэ. Ингээд юм ч ойрцсна гараар. Мэдгүй яа юу гэсэн дам бүм ямар ч миний нүдэн дээр ингээд зүссэн зэ. Ингээд нарийнхан юм утга шиг юмар. Тэгэл нүдний тэр нөө завсраар ингээд нэг юм орж ирэл. Одоо тэр зүсээд ингээд аршин завсраар нь нүдний одоо энэ хар юм дотор чинь шүү дээ. Ингээд аршин завсраар нэг юм орж ирэл. Тэрүүгээр ингээд арчаад байгаа юм шиг ингэнгүүт яг тэр нөө бүр ин цаас орлоо зүгүүч харагдахгүй юм ингээд хөшиг нэгдэж байгаа юм шиг хараад тэгснээ ингээд нэмгээ арчиг юм ингээд тэр нүдний завсраас руу ингээд татав гаргаа ийц. Тэгээд одоо нүдний жижигэн зүснэр тэгээд би аа ийм хаалгаалт юм. Гэтэе вирусөө хөтлөлт мэдрээгүй. Аа тэгээд юу яагаагүй. Юухийн процесс бол надад бол ингээд ингээ хараа хэвч байгаа хүнд бол тийм л мэдрэмж төрс. Гэтэе тэр нь мангар хурдан. Нэг нүдэн дээр ууса 20 секунд ингээ тийм ээлээ. Ингээд нэг нүдэн мэдсэн, нэг нүдэн дээр нүдэн хөдлөгцсөн дээр айц учраас нөгөө талын нүдэн дээр гисэн бүр ингээ дотор салгаад. Одоо би нүдэн хөдлөгч болохгүй гэдэг. Тэгээ хоёр дахь дараа нүдээс огт хөдлөхгүй ингээл хичээгээл яг чигээрээ ингээл харж байгаа л зз гэ лазердах хэрэг болоо. Тэгээл жижигэн зсэж байгаа нь ингээл мэддэгдээ. Тэгтээ өвдөлттэй ш. Яагаад гэвэл өвчин намдаа хамсаацсан. Тэгээд ингээл хавааг дуусаал. Тэгээл намайг босгосон. Юу? Миний нүдийг болохоороо одоо лазер лейзик гэдэг юм гурван төрөл үүд юм билээ. За болохоор а лазер нь болохоор хамгийн анхны үеийн хаалгаа түүний дараа нэг технологи төвшээд лейзик гэдэг одоо ИКтэй болсон юм лээ. Дараад нь хамгийн сүүлийн 3 дахь төрөл нь лейзик гэдэг ИКтэй. LASIK. Солонгосчууд нь болохоор өөрсдөө лашик гэж хэлээд димлээ. Лашик, лашик гэдэг. Лашикийг нь бид нар хэлгэсэн. Энэ нь болохоор энд төрөмж. Энэ болохоор одоо хамгийн сүүлд гарсан 3 дахь одоо үеийн нүдний хараа тэгэлдэг одоо хамгийн сүүлд гарсан төхөрөмж юм байна. Тэгээ энэ төхөрөмж өөрөө Германы үйлдвэрт одоо үйлдвэрлэгдээд Нобелийн шагналыг авсан юм гайхамшигтай төхөрөмж гэдэг юм лээ. Тэгээ энэ хаалгааг өөрөө дэлхийд ерөөсөө 11 эмчнээсэн илүү дээ хийж исэн хамгийн анх яг дэлхийд ингээд ийм хаалгаа байж болох юм байна гэж. Тэр 11 эмчийн нэг нь эмч нь өөрөө яг бидний нүдэнд төвшөө тэрийн нүдэнд хаалгаа ирж таарсан тэр хүн. Тийм мундаг хүн дээр хаалгаа нэрс амар баяртай байгаа. Тэгээд төвшөөгийн дүү бас яг тэр эмчтэй хаалгаанд орсон байсан. Тэгээд би бас өмнө хэлчихсэн. Яг тэр эмч дээр төвшөөгийн дүү нь өөрөө маш том эмнэлэгт ажилладаг гэрнээсээ нүднийх нь эмч нь энэ SNU эмчлэг дээр очоорой Seoul National University-г төгссөн юм мундаг эмч нар ажилладаг гэж хэлээд. Тэгээд төвшөөгийн дүү нь тэнцээч 17.8 онд одоо энэ төхөрөмж өмнөх төхөрөмжөөр хаалгаанд орсон байна. Тэгээд төрийн дүүн одоолал ингэ хараан тэглэгдсэн. Тэгээд би тэрийг утсан чимээс нүдний хараа тэглэмээр байгаа гэж хэлсэн чинь төрийн дүүн нэг нэмжгийг зааж өгсөн. Би тэрээс нэг таньдаг охноос асуусан чинь бас яг энэ нэмжгийг зааж өгсөн. Ингээ хоёрын хоёр хүн хэлэнгүүд угаасаа энэ нэмжгээр очиад яг нөгөө эмчийнх нь нэрийг нь асууж байгаа. Яг энэ хүн дээр л хаалгаанд орно гэд. Тэгээд энэ хүн дээр хаалгаанд орсон. Тэгээд энэ хүнийг болохоор би 40-ийн настай гэж бодсон. Тэгсэн чинь 60-ийн настай баг талтгч гэсэн 60-ийн настай. Гол нь өөрөө нүднийхаа болрыг солиулчихсан. Тэгээд үсээ нөгөө нэг бодуулцсан учраас тэр хүн амар залуу харагдаад 40 идтэй гэж бодсон чинь хөшүүн юм байсан байгаа байхгүй одоо 60 идтэй гэлүүдээ би бас нэгэн сайн мэдэхгүй амарсан юм ондгийн юм ч байсан
Тэгээд хаалганд ороод гарч ирээл шууд ингээл гэрэлмэл гэл бал ингээл ерөөсө бүх юм гэл бал. Йой бүр ингээл юм ерөөсө харчихгүй нөлөмс ингээл уурсаа. Тэгээд ихний өдрөмжтэй гаад өөртөө ингээл метронд цугаад гэртээ харчихсан байчин гэсэн чи юу метронд цуух. Хамгийн гоё нь энэ имлэг нь өөрөө цаанаас нь такси дуудаж өгдөг. Цаанаас нь такси дуудаж өгдөг. Хэрвээ хоол гэртээ хамбал буудал цайлж өгдөг. Бас юм витамин бэлгэлдэг зэрэг хаалганд орсон хүмүүстэй тэр дараа мөнгө бэлэн ингээд шууд төлөд авах юм бол бас 100 сая вон хямдруулдаг. Өөрч юу яла төшөө тэр вау гэд ийм гой гой юмнууд байсан. Тэгээд бид нэг буудалд байгаагүй төшөгийн дүүгэндээсээ уулзраад шууд юун цуугаад таксигийн дуудуулаад тэгээд бид гэрт нь очиод бүр таксинаас буугаалс арайш мөнгөрлөө нөрөөл тэгээд хоёул ангил нүдэ анаас зэрэг хоёр талд нөлөөс гой жоо хоёул ангил тэгээд унтцсан. Тэгэл унтаал миний шууд толгоо ингээд өвдөж эхлэв. Амьсын толгоо өвдчихсэн шүү. Тэгэл унтаал унтчихгаас сэрсэн чинь ингээд толгойн өвчин өвчин зүгээр болсон. Харин харсан чинь бүр ингээд нүдний урд нь ингээд баян сүд тусаацсан юм шиг ингээд баян ингээд нүд юм бүрсээс ингээд нүдэн дотор юм орсон юм шиг нүд ингээд тороо. Тэгээ нүлмэс гоож аваад бүх юм бүрсгэр харагдаа юу хараад хэлүүлсэн юу гоё тод харах мантай. Би бүр ёо юу хараад байна гэж бүр сүлдээ бүр хямрах чиг баян ингээд нүдэн дотор юм тороо ол нүлмэс гоож амар хэцээс нэгдэад. Тэгээ хоёр оноо л тэр нь гайгүй болоо. Тэгэл би ингээл харсан чинь хол байгаа юм уншаал. Аа гэд ингээл харсан чинь өмнө хардгаас юм ааш. Бүх бичиг уншигтаад өмнө нэрсээ тийм олон бичиг уншдаг байсан хэрэг. Тэгээд төшөө тэр орой ойлаа дэлгүүр гарч үзээгээ орой ингээл гарсан чинь ингээл хол молын годомж модомж тий зарын марын самбар юуны дэлгүүр мэлгүүрийн нэр мэрстэй гоо ёо бүр уншихгүй хайг адрас гэж яахгүй. Тэгээд бүр хитргийг юм уншаад сүлдээ бүр ингээл толгой өвдөд нүд өвдөд. Өмнө нь юу ч юуч уншдаггүй байсан учраас би тийм хайгчдаг юу ч хардггүй тоодчихгүй. Зүр халаа сархаад юм улаа ярэ ингээл ханнууд харагддаг болохоос иш. Юусоо тийм гарч юу ч уншдаггүй байсан юм билээ гудамжинд. Тэгээ ингээл гудамжны гарч юу уншаасан чи ингээл амар сонин шин ертөнцид ирсэн юм шиг санагдсан надалаа. Нүдэй айл болох дандаа ингээл анаад гэж явсан. Тэгэл баян нөгөө нэг энэ тусаагаараа тусаагаал. Тэгээ бүтэн сарын турш баян тусаагаараа гэсэн сар нь өнгөрсөн ч гэсэн битээр баян тусааж байгаа. Тэр нь бол тусаагаараа сайн тусаах тусмаа маш хурдан идэгэн. Тэгээд өөртөө хурдан гарна гэж хэлсэн. Аа тэгээд энэ одоо битээрээ орсон энэ лейзик гэдэг байгаа энэ хагалгаа, энэ төхөөрөмжөөр орсон хагалгаа нь хамгийн бага гам барьдаг буюу одоо энэ дээр бичсэн байгаа. Мисс Заслин дараа маргаашнаас нь эхлээд жишээлбэл тасгал хөдөлгөөн хийж болно. Маргаашнаас нь эхлээд нүрэ багсрын будаж болно, шүшүүрт орж болно, хөнгөн цэсгэл хөдөлгөөн хийж болно. Мисс Аслийн 7 өдрийн дараа эхлээд нүдэндээ зөөлөн хурж болно хин ууг муга, нуух мухаа ингээд майжих ч юм уу те. Мисс Аслаас 7 өдрийн дараа одоо пиф ч юм уу үсээ будуулах, саун суух, хийм илгэх энэ төр боломжтой гэд. А бусад нөгөө юунууд ч юм болохоор нөгөө ууртай хоолнд ойрож болохгүй, одоо хүнд юм өргөж болохгүй энэ төр амар олон юмнуудыг бүтэн сарын турш энэ төр бэрдэж штэ гамыг. Энэ төхөөрөмжлөхлөөрөө энэ одоо төхөөрөмжд болон энэ одоо лейзик гэдэг хагалгааны өөрөө хамгийн богино хугацаанд хурдан эдгэрдэг ийм төрлийн хагалгаа болж байгаа мөлий. Тэгээ миний ойлгосноор болохоор энэ гурван төрлийн хагалгаа эхнийх нь бол нүдийг тойруулаад бөөнгийн хэлбэрээсээ гадналахын одоо бүрхэвч нь бүрхүүллийг нь авч жагаад лазерддаг байсан. Тийм хамгийн анхных. Тэмүүдийн салцсан имиж одоо буцаагаад нөгөө нэг эдгэрэл амар уддаг байсан, гам удаан бэрдэг байсан. Тэрний дараа үеийнх нь хагалгаа LASIK EK гэдэг нь LASIK гэдэг байна. Тэр нь болохоор нүднийх нь талыг нь зүсээд нээгээд хагалгаа ачаа буцаага хаадаг гэсэн. Одоо 3 дахь үеийн буюу хамгийн сүүлийн гарсан гэдэг энэ бидний хийсэн энэ хагалгаа нь болохоор нүдэнд нь 3 бүлэг 2 юу лээ? 3 мм-ийн цэсэлтэй лөө. Цэсэлтийн мм-ийн яана одоо дүнгийн сар болохоор мартаж эхэлчихсэн шүү дээ маасаа. 2 үлээ 3 мм ингээд зүсээд тэр завсраар нь одоо нөгөө лазерээр хүчсэн тэр ярсгийг цуглаа авчдаг. Тэгэхээр нөгөө гимтэл айгүй баг буцаагаад идэгэхтэй айгүй хурд юм бэл. За тэгээд ерөөхдөө бол одоо ингээд 4 сарын эхэнд орсон байх сая 4 сарын 29-нд хаалганд орсон. Өнөөдөр ч юм болохоор ингээд 6 сарын 12 юм байна шүү дээ. Ингээд сар гарангийн хугацаа өнгөрсөн. За өнөөдрийн байдлаар бол би одоо ингээд чил влог хийхдээ ингээд камера тавьчих өмнө харж чаддгүй байсан. Тэгэл одоо влог хийхдээ ингээд камера тавьчаад өөрийгөө камерын дэлгэсэн дээр яаж харагдж байгааг шууд харж чадж байгаа. Холоос хүмүүсийн одоо царайны мимикийг аюулсан хардаг болсон. А энэ хүн дуртай, энэ хүн дургүй, энэ хүмүү хайрч, энэ хүн инээж юм гэдэг юм уу. Өмнө нь бол надад тийм нэг харах боломж байгаагүй учраас зүр ингээд багцаагаар л ингээд хүмүүсийн хардаг байсан. Одоо бол ингээд хүмүүсийн царайны мимикийг аюулсан хардаг болсон. Хүн над руу харж ийн өөртөө ши харж ийн үү тий.
өмнө бол зүгээр зүгээр ханзаагаар л ингээд барагцаагаар л. Тэгэхээр энэ мэдчлэн ингээд одоо бол хараа маанстай ингээд аюу гайлцсан. Одоо л нөгөө толгой хөтлөө бэлтцсэн. Бэлтцсэн. Одоо миний нүдтэйгээ тарих маань дасан зогцсон. Сайн ардагдаа сурцсан. Тэгээд аль болох утас компьютерийг баг хэрэглэхийг хичээж байгаа. Ер нь бол мэдээж бидний ажил бол байнга утас компьютертэй ойрох шаардлагатай гэдэг учраас одоо харах үедээ хараад, тэгээд бас үедээ нүдээс хамраагаал энэ тусаалгыг бол одоо байнга хэрэглэж байгаа. Энэ гурван тусаалгыг бол тэр нөө хаалганы дараах 7 өнөخت хэрэглэжээд одоо бол хэрэглэхээ болцсон, нүүлдсэн гэсэн. За одоо өдрөө алгаа юм нүдний витаминыг ууж байгаа. Тэгээл ер нь бол одоо цаашдаа нүдний эрүүл мэнд бас аим шахал дахиад хараага муутахгүй хичээж байгаа учраас хиймэл нулимаас авахта бас нөгөө ийм хугацаа уртсах гэжгүй айл болох хаалганы дараа бол цаанаас эмгээс бол хэлсэн хугацаа уртсах гэжгүй одоо нэг удаагийн буюу нэг задлал 24 цаг болоод ингээ хаях ёстой ийм тусаагаар заавал ашиглаарай гэж хэлсэн. Тэгээ одоо энэ нүнийг ашиглаж байгаа. Энэ хугацаанд жишээлбэл задлалснаас 24 цагийн дотор ашиглах ёстой гэдэг. Тэгээ одоо ингээ жишээ төр ийм цаан карттай болж өгсөн ингээ ийм карт энэ төхөрөмжөөр одоо хаалганд орсон болгонд юм карт өгт юм л. Тэгэхээр хаалганы дараа сэтгэл гэвэл би одоо тарих маань өвтгөө үйлсэн, одоо их мэдээллийг уншаал, холоос юм уу уншиж харч чадж байгаа да стресстэй болцсон. Тэр чинь яг нэг хэдэн өдрийн л асуудал юм лээ. Дээрээс нь айл ихт 20-дтай байхдаа л би хараага тэглүүлчихгүй юугаа хийж 34-3 хүртэл явцсан болоо гэж бодож байгаа. Ингээл бүх юм таадагдлаа амар гойс нэгдэл. Хатын годож удаж бүгдийн татаар хараад тэгэл би ингээл нэг цэцэрлэг төрүүлэн урагшааны ингээл харсан чи цаатлын уулууд дээр мод ширхэг ширхгээр ингээл харагдсан. Үгүй мод тоолч болд юм биш гэдээ уулын хараад их модыг би ингээл 1-2 гэж тоолч утсан. Болд юм дийлээ. Тэгэхээр ийм гой ингээл мэдрэмж авсан. Тэгээд хараага тэглээсэндээ маш их баяртай байгаа. Одоо цаашаа энийг ингээл гой кэрлээд авч яваад за баяртай. Тэгээд боломж олдвол бушуухан хараага тэглүүлээрэ. Тэгээд бидний хувьд бол Солонгос улсын Сөүл хотод байдаг SNU гэдэг нэртэй эмнэлэг дээр хараага тэглүүлсэн. А Солонгос руу бол хараага тэглүүлэхэд бол эрүүл мэндийн виз бол гардаггүй юм байлээ шүү. Бид нар өөр ажилтаа явж байгаад хажуугаар нь эмнэлэг дээр очиж тэглүүлж таарсан. Хараага тэглүүлсэндээ бол ерөөс харамсахгүй байгаа. Тэгээд маш олон хүмүүс тэглүүлсэн байдаг. Тэгээд өөрөө тэглүүлж өөрийнхөө биеэр мэдэрч ийж илүү сайн ойлголоо. За тэгээд мэдээлэл хүлээж исэн хүмүүс маань энэ бичлэгийг үзсэн байх гэж найдаж байна. Харамтай хүмүүстэй шеэрлээрэй.